Аливдэмбэ оссон бол аягалаял. Ача. Чи идмэр байгаа бол өөрөө хийгээд идэж. За би яах вэ? Юм үлдэж юу? Байна. Арч гисэн хааны шиг. Орч гисэн богдын шиг гэж болноо. Хоосон шүлүү. Шүлгээр цадаж төлөөр баяждаг гэдэг шиг. Байна. Мөн хатад шарт тослохгүй гэж гүйлгэж магтав. Үгүй яах юм чи өөр идэж. Болно зүгээр. Би яах. Та тэр хоёулаа маргаашнаас өдөр шөнөгүй явж хот хүрээ орно шүү дээ. Тэгнэ хаа. Би харанхуй зол болж халуунд сүйдэр болж чаднаа хаа. Амалтууд барьж болдгүй. Акталтууд барьж болдог гэж үгүй шүү ээ. Үүлэн дагдаг. Үнэ тавдаа дагдаг гэж бас үгүй шүү дээ. Манай нэмалаа. Хариу руу орох шигсэн хэдийг минь ашгүй туугаад ирчихв. Айл хүний анныг сархт хүний санаа нэг гэж көмөн сайхан шүү. Сүүлийн овоо гэдэг юм байна. Хаваа шүү ич. Яа цэжих. Ядын чидэх юм. Эмбэ? Оо. Аванта юм ирчих. Аас. Хин Обцдийн мань. Юу сансан ирсэн хүсэг биелэх болтугай. Авааныхын Обцдийн мань.
юу сансан 9 хөсөл биелэх болтугай. Ооныхэн тань. Алцныхэн май. Тамбаахо. Энд нэг өмсөжийн дээд хувцас. Ямар янз юм байх юм? И Лам хүний хувцсуу да. гоод тийм л юм уу та. Энд бас нэг юм байна. Энэ хараа. Нэг эртний хийцтэй бурхан бай. Бүрлээ шиншин билүү. Сэтгэл зэвтэй орх цаашаа. Күнжидэ бурхан хайр юм аа. Шунал их төл шулан болно. Шуурга их төл зуд болно гэдэг. Орх. За, хээрийн хүн тээгүү. Хитний гал утаагүй гэж бурханы биеэрээс болгоно. Баячд баасан мэргэж яах нь вэ? Аваа үн хөрөх чинь билүү. Чи наадхаасаа болоод баяждаг юу бол алганыхаа хонхрыг хазахтаа байдал биз. Гар хуруучин татаж гай түүт хэрж ирч мэднэ. Мөнгөн тэмдэгтэг ингэж болохгүй шүү дээ. Ой, дэмдэ. Чи юу хийгээд байна? Одоохоо. Юу болохгүй шүү. Одоохоо. Муу юм болж мэднэ. Аягал. Хөхөт тэнгэрийг үүлэрхэн. Хүний нүдийг зоосөрхэн. Нас тогтож яваа хүн шүтгүй юм а гэхэд сүсгэлдэг байхад ирэн гэмгүй шүү. Тэрийгээс нэг муу юм мэдээд байгаа мах. Ер нь өдийн насанд хүндээ хөнгнөөс өлгүй жудагтай тулхтай байхад гэмгүй шүү. Хөлн хэрээстэй биш, хүзүүн холбоотой биш. Цаг нь болохоор амьдралын жамаар чи бид хоёр сална шүү. Ямар хаширдгөө толгой хандггүй гүзээ биш дээ. Хар санаа бие отно. Хасаг тэрийг бухаа зовооно гэж мэддэггүй дээ. Яг тийм шүү. За, ойлоо хэлгүй дээ.
Яагаад вэ? Тариачин цонхигод хэцүү. Би содраад нэг л яоцгүй байна. Бэлээ. Зогсоо. Яа. Яста малтгаа. Яа, чи яаж хэнэ нэ. Бэнчт яаж хаа. Хүний үг авалгүй. Овоноос юм авсан уу? Яасан? Нэх юм хаваагүй. Гэж улсын мөнгөнд тэмдэгт шарлаа тавьчих чинь. Ганц цөөх юм авсан. За тэр эсгэлдүү. Баячд баасны мэр гэж. Тусгүй юм болж тээ. Яманаас болж тэмээний гарц болох нь дээ. Одоо тэг яах вэ? Буцаага тавьчих одоо. Авсан үнэн бол буцаага тавь. Уул ус газар шорооны хариу хэцүү шүү. Өөрөө буцааж өгч. Өршөөл гуйсан дээр байх шүү. За би холдог өдөр явчаад ирээ. Тэг. Гар хоруучин татаж гай түүтгэр чирч мэднэ гэж орой руу ч ортол хэлсэн дээ. Юу гавтгүй авшаа. Уучлаарай. Өршөөгөөрөө намайг яс өвдөж яр халддаггүй гэж ястаа хотлоо юм байна. Бурхан минь намайг өршөөгөөрэй. Яс өвдөж яр халдахгүй гэж ястаа хотлоо юм байна. Уучлаарай бурхан минь. Өршөөгөөрөө тэнэг намайг.
Өөрийн биеэр очиж өстөн. Өршөд гуйлаа тахаа. Өдний насанд бочимгүй юм хийсэндээ нүүрнээс бүр гал утгах шиг боллоо. Энэ зэрэгтэй будааны минь савыг бүтэн үдээс нь их юм. Хэлж өгөв чих цоорхоо. Хийж өгөв савн цоорхоо байж болдоггүй байх нь шүү. Тэгэхэд чиний үгэнд орлого бүдүүн зүрх гаргаж бүдүүн хөзүүлж том толгойж төв гутсандаа үгэн ч өөчлөг байж шүү. Ер нь тэгээд хүн байштай. Хэлснийг нь биелүүлж хийхээс өмнө дүгнэлт хийж байх хэрэгтэй юм байна. Тэгэхэд нөгөө ёс мэдгүйнд ёр халдвагд ёстой худлаа юм байна да харин ч нэг. Яа. Хамгийн чин тоо гүйцээгүүл юм байж тээ. Тоо сэтлэг хойтой юм байна. Харин чи өөр зөв шийдлээ. Ёсоо дагдаг. Ёр мууга дагдаг гэдэг. Ёсоо алдаж болохгүй гэж би чамд мэдүүллээ шүү. Ёстой ингэж болдгоо мó гэдгийг ясмахандаа хүртэл нэг ойлголоо. За, явах та. Явъя. Амнэвэл уушиг нэ гэж дэмбэ минь. Монгол хүн байна да. Монголчуудын цэрлэг ёс журмыг мэдж хэрэгжүүлж байх ёстой юм. Үр хүүхэд ачаа нартай хэлж сануулж заасрах ёстой юм. Нэр олох насных нэр хугарах өдрийг гэж байдаг. Харин тийм ээ. Болчимгүй юм боллоо. Бидний үеийнхэн хүмбэрл хүчин чармаалт гарах хэрэгтэй юм байна. Шин цагийн хүүхдүүд уламжилт Монгол ёс заншлаа мэдхгүй өсөж байх шин. Чи учир мэдэх наан цааныг ойлгох хүн. Монголчууд нүүц суухтаа буурай сайхан цэвэрлэж гадас шонгийнхоо нөхийг өглөж таглаж байсан сайхан ёстой юм шүү дээ. Ухаан нь хээр талын өнчин ганц хайлаас модны дэргэд суух, зогсхийг хориглох, аян цахилгаан буух магадлал өндөр. Түүнд идэ будаа өргөж, хүндэтгэл үзүүлж байх ёстой юм. Булаг шандны ихэнд гэр барьж буудаггүй. Голын усанд сүү, цус, бусад бохир зүйлийг оруулдаггүй. Идэ будаагаан өргөдгөө тийм сайхан уламжлалтай байсан бай шүү дээ. Тэгээд аршаа мэд шүтэж амсах, зулаа тэргүүндээ түүхэх зэрэг үйлдэл үзүүлдэг нь хүндэтгэлийн нэгэн шинж. Байгальтай хүн яаж харьцсан тийм хариу чамд ирнэ гэдэг үгч байдаг. Дамбаа минь миний сүв нээгдэх шиг боллоо. Эдэний дээд сүв, эдийн дээд хадаг гэдэг шүү дээ. Одоо энэ хадгийг чинь энэ сүүлийн үеийн усад гүүр мод чулуун дээр хүртэл үлгэд үйлчилсэн байх юм. Энэ бол одоо ёстой буруу жишг тийм ээ хоо. Өөр тийм юм байгаагүй. Хадаг ховор хүндтэй ч байж. Хотооч эвлэг болж дээ. Альва юм учир жанцантайжээ. Их дэлхий рүүгээ гаруугаар буудвал их дэлхий чамайг их буугаар бууднаа гэж үгч байдаг. Ёсыг бурхан дагна, ёрыг чөтгөр дагна гэж үгүй шүү дээ. Ёс тань өөр юм бэр амслаа да. Яп бацарвань. За хэтлээ. За. Ёй.
та хоёр аян замда альчаалгүй сайн яваад ирв үү? Сайн. За, сонин сайхан юу вэ? Харин сайхан дөө. Сонинд ихтэй. За явсан газрын сонин сайхан юу тэвдэ? Сонин сайхан ихтэй. Хот газрын зах зээлч ногоон хургнаас нохон битүү тойроноос босдно. Байна. Алим жимс арц хүж ааруул өрөм аршаа ус амттан шимттэн өргөн хэрэглээний бараа хунц цай хуугараа торгдордог өнгөөр алглан өрөөстөө бүр хураатай байна. Сайхан. Балгаалга. Машин тэрэг сүлжилдээд манивтан сандраад зам харгуйн төвжрээд нүргэсэн их дуу чимээтэй ер нь өсөр хот болсон байх шүү. Тэгээд хүнээр хахаж хүнсээр баяж нүд хожирлох юм ихтэй. Нүүдэлчин амьдралаас холцсон. Тэнгэр тулсан байшингуутай. Гэхдээ тэрний дундуур нь хүн явах зайгүй. Тэмээний хөтөн хөшөөтэй тийм л хот болсон байх юм. Өдөр нь унтаад шөнийн ажиллаад өнгөм гол болж дээ. Гэхдээ бачуу хувцалсан багчууд хүүхдүүд одонтой амар гоё гэж ярьдаг. Асма хэлтэй болчихж. Хөш тэгээд бас нэг сони юм байна шүү дээ. Эрен эрээр хөтөг болж. Эмэн эмээ хөөцөлдөг болж. Тэгэд ижил хөөстэй сураг ажиг гарсан нэг иймэрхүү хот болсон байх юм. Гэхдээ тэр л их сонин санагдлаа. Одоо тэгээ яана. Яс төрөө алдаж, ертөнц хуугаараа буруу эргэж, хүн гаж болж, хүнжлийн явдал буруугаараа эргэж, хүний үржил зогсож, ах цахаа алдаж, альвайн буруугаа эргэж, толгой нуруугаа харж, том сүрэл болох вэ базар байна. Эхгүй балгаалга. Малын минь буян заяа их. Монгол хүн мал хилтэйгээ байхад алцахгүй. Төрийн минь сүлд өршөө. Ийм л хот Базар байна. За. Дэмдээ минь. Тавлах сайхан уу? тавлаг сайхан. За, тарган сайхан намарч иж байна уу? Сайхан намарч. За, тавтаа сайхан намарч. Сайхан намарч иж байна. Танаахан бүгд сайн байна. Сайн. Өчигдөр танахаар хэн ирээ? Баахан хар машин тавус ирэх шиг болсон. Нэг ордон удмын адуу үн хайрлахгүй аавна гэсэн нэг дол цогсон нөхөр явна лээ. Үдүн санжаа биш үү? Сахалтай. Нэр ногоон нүдтэй ногтон сахалтай хүн байсан шүү. Өөрийгөө санжаа гэж дуурах шиг болсон. Тэгээд тохиролцож чадв. Би ч одоо нэг хөгийг гэж бодсонгүй. Тэж нөхөр чи ер нь хүнийг хүн гэж үздэггүй. Чээж баян саахаг нур нөхөр байна лээ. Тэгэл тэр чи одоо нэг хэл Янжин Гуанжу хаваа хаваар аялсан зугаасан
сам хорхоо шарсан дахиа идсэн ч их шиг анаашаар хоолсон ч их шиг За за. их пэдэг нөхөр байлаа шүү дээ. Явах нь ч явдаг юм билээ. Аялал жуулчлалын компани гэсэн байх шүү. Тэгээ чи яав? Нэг яах вэ? Монгол ирэх хүн байна. Би савын яаж хоосон буцаах вэ? Ээж охиныхоо урилгаараас Лондонд явснаа ярьлаа. Гэсэн чинь тэр эдснээ яриад ах юм. Би тэгэхээр нь үдснээ ярьсан. Тэр надад бахан хоолны зураг үзүүлээд ах юм. Гэхдээ тэгэхээр нь би хааны ордонд авахсан зураг үзүүлсэн. Тэгээд ах уу саарл үрээгээ 15 сая өгчих гинэ. Тэгэхээр нь би заах дүүмэн. Санаа заяа хоёр зам нийлэхгүй. Сахад хөмсг хоёр нэг дор урахгүй. Гэт хэлээ тавьчихсан чинь таг дуугал гараад явна. Бодгоч тавьж. Бодгоч тавьж. Сайхан намар болж шүү. Сайхан. За сайн байцгаана. Сайн байна уу? Сайн. Юу вэ? За. Нөгөө хүний ирээн дотроо могоон ирээн гадна гэж нөгөө Педгэр санжаа чинь намайг хадмын дүүд алтан өгшөөргсөн бай. Гэхдээ тэгээд биш үү? Намайг доош нь хийж дордуулж байгаа юм бах уу? Гэхдээ юу гэж би тэрний зулгын долоох вэ дийрнэ? Ухаанда морь 8 цаг гэж дэрв. Гэхдээ өөр битэрийн донд юу байх вэ? Өчөөхөн байна. Тэгээд намайг чинь хорглоо тоолсон. Мөнгөний шуналтай бүхнийг зоосны нүхээр хардагч гэх шиг. Гэхдээ би тэрүүнтэй заавал морь 8-aalч ёстой юу? Гэхдээ морь 8-aalч үсэн төлөл төр шүү дээ. Орчин. Хоёр үзүүртэй зүүнүүд байх. Надтай бас морь 8-aalч санаатай. Уулз. Би юу гэж тэрнтэй. Танахаар дахиж шагаахгүй шиг. Манай хаалгаар багтгаа болно л үз. Тэгээд би хүзүү толгой мөрөн дээр байсан цагт энэ нөхөртөө ер нь таарлах болов гэсэн чинь шүү дээ. Гэхдээ хэдүүн аймгийн төв дээр зах дээр явж исэн чинь яг удаан нүрээрээ таарлаа. Гэхдээ тэгсэн чинь дайлтчаал байна л нөгөө нөхөр чи. Тий. Гэхдээ чи хүний нүр харж чадхаа байчаа юу гэсэн чинь гүлэн гээд нүрээ байн байчаад л. Ах юу вэ гинэ? Юу эдгийг? Эдөөсөн бот ургаж эзэн рүү хухаардаг юм гэсэн чинь таг дугуй болоод олон хүний араараад алхсан. Тэгээд голдоо нөхдөд мах юм бол эрхүш ойлгосон байлгүй дээ. Ер нь тэгээд энэм хүндээ гэж хэлэхэд байна шүү дээ. Тэр чинь ер нь өнгөн наана өргөсөн цаана нөхөр байна лээ шүү. Тий. Гэхдээ одоо Монгол хүн байна да. Тэгжлэг битэг хагарлаа шүү дээ. Цао.
За. Санаа сайн бол заяа сайн гэж. Буцалсан цайн буран болог. Буусан айл маань баян болог гэж. Өрөөлөр болгээ. Явсан ажил бүтэмжтэй юу? Өнөөдөр тэнгэрийнээс сайхан өдөр байна. Бид хоёрын дөрөө харшиж ганцхан нийлж байгаа гэж юу вэ? Хээ ярдөө. Монгол хүн монгол хэлээр нүдэнд үзэгдэж шүдэнд хазагтал ярина гэдэг юу болох юм ана Дэмбэж харууллаа шүү дээ. Нарийн бичих хүн ажлын цаг болчихлоо гэд хавтуулдгүй шүү. Тэгсэн манай Дэмбэ чадвартай хүн четвэр зарж, аргатай хүн арслан унана гэдгийгч үзүүлээд өглөөд. Нутгийн хүүхэн нуруутай, нугас шувуу жигүүртэй. Тостаагаараа баримгүй тунж буянтай өсгөө шүү. Нэг хонхор довны уус байна гэд шар тосч сайхан хэлээдсэн чинь нөгөө хүүхний чинь чихэн зөөлөж төрөл арилж шиг болоо. Усан дээр тос гүйлгэм ааш нь хөдөлж бүтээж хэлээ. Маргааш нөгөө батламжийг ав гэлээ. Тэгээд намайг тэгж хэлэнгүүч нэ штэ. Дамбагийн ивэд өгч байгаа гэж ихтэй. Тэгээд онлайнаар хариу нэгдэг болсон гинэ. Одоо ч тэгээд гэртээ сууж байгаа л ажил бүсчдэг сайхан цаг иржтэй хөө. Ийм цаг үед эрүүл мэндэл бодцгоо. Ялангуяа ирчүүд та нар хэцүү болсон шүү. Жилд нэг удаа үн төлбөргүй иргэн бүр үзлэх онцлогоонд ордог сайхан цаг үе ирлээ. Эрүүл байвал эрхчлэлийн наадам үзнэ гэдэг шүү дээ. Эрүүл мэндэл бодцгоо. Хүн бүр 70-80 ир хүрэхгүй шүү дээ. 70-80 хүрсэн улс Азтай алтан аягнаас ус ухойтай улс. Чухмаа. Удмаа мэд судраа цуглуул ургаа санаж өвгдөн асар гэж далуустай хэлмээр байна. Хэлээж өгөө. Өвгөн хүнд өргөмж хэрэгтэй. Залуу хүнд сургамж хэрэгтэй гэж. Өвгдийн үг өв, хуучны үг хууль гэдэг шүү дээ. Хуучны үгэнд худал үгүй, худгийн ус нь загас үгүй. Хинч байлээ гэсэн чиний аав ээж хоёр амьд бурхан. Аав ээжээс устыг алтан дэлхийгээс олж болно шүү гэж залуус таа захий да. Хэлээж өгөө. Жаргалан энэ ертөнцийн төмөн жаргалаа гэж мэрэгэн хэлсэн болоо. За сайн бацхан. Сайн байна. За сайхан амарч байна. Сайхан амарч байна. Сайхан амарч байна. Чихнүү чимэг болсон аялгуу сайхан монгол хэлээ хайрлан дийдэж. Хэл мал гуравтайгаа байхад тусгаар тогтносон монгол улс өн мөнгөд орших болсноо. Эрдэнэ өвөрсөн газар нутаг маань байна. Хэл мал гурван маань байна. Алтан үеийн төлөөлөл болсон Ахмад буурлууд маань байна. Бид нар чинь та нарынхаа үргэлжлэл шүү дээ. Доо болно. Үнэ. Хэлээрээ бүдрэхээр хөлөөрөө бүдрээ гэж. Монголын өвгдөөчүүдийн захаас байна хөө тийм ээ. Тий. Монгол хэл соёл өн мөнхөд орш болдгоо.
Эх, кто это сын, это